Улсын хурлын дарга Бямбацогт өнөөдөр төрийн албаны зөвлөлийн дарга болон гишүүдийг хүлээн авч уулзаж, тодорхой мэдээлэлтэй танилцахын зэрэгцээ төрийн албаны тухай хуулийн шинэчлэлийг эрчимжүүлэхэд тус зөвлөл үр дүнтэй оролцох шаардлагатайг онцоллоо. Үүнтэй холбоотойгоор хуулийн хэрэгжилт үнэлгээ хийж, бодлогын шийдэл танилцуулахыг үүрэг болгоод улсын хурлаас шаардлагатай эрх зүйн дэмжлэг үзүүлж ажиллахаа илэрхийллээ. Төрийн албаны зөвлөл хуулиар хүлээсэн чиг үүргийнхээ хүрээнд Монгол улсын төрийн албаны хүний нөөц зөв бэлтгэгдэж байгаа эсэхэд судалгаа хийхээс гадна төрийн албанд хэрэгжиж байгаа 130 гаруй төсөл хөтөлбөрт үр дүн судалгаа шинжилгээ хийж дүгнэлтээ гаргасан байна. Түүнчлэн өнгөрсөн 2 жилийн хугацаанд төрийн албаны эх өгөгдлийн санг сайжруулахад анхаарч ажилласанаар тодорхой үр дүнд хүрээд байгаа талаар төрийн албаны зөвлөлийн дарга Сэдвсүрэн байгууллагынхаа бүтэц үйл ажиллагааны талаар танилцуулга мэдээлэлдээ дурдсан. Үүнээс гадна төрийн албан хаагчдын 2025 оны нэгдсэн тоо бүртгэлээс харахад 4330 байгууллагад 231 611 төрийн албан хаагч ажиллаж байгаа бөгөөд өнгөрсөн он төрийн албан хаагчдын тоо 5.9 хувиар буурчээ. Мөн төрийн албан хаагчдын дундаж наслалт нэмэгдэж 38.7 байснаас 2025 онд 40 нас болж нэмэгдсэн байна. Өөрөөр хэлбэл, тэгээс 10 жил хүртэл төрийн албанд ажилласан 35 хүртэлх насны залуус албанаасаа гарч байгаа нь судалгааны дүнгээс харагджээ. Ерөнхийдөө бол яг төрийн албанаас нийт 27 517 хүн төрийн албанаас 25 онд гарсан байгаа. Буцаагаад 14 233 хүн төрийн албанд орж ирсэн. Энэ нь сая насны байдлаараа тэгж харагдаж байгаа. Дээрээс нь хамгийн их одоо төрийн албанаас гарсан гаралт хаана вэ гэхээр төрийн үйлчилгээн дээр гарсан. Улсын хурлын дарга Бямбацогт мэдээлэлтэй танилцсаны дараагаар тодорхой асуудлаар байр сууриа илэрхийлж үүрэг чиглэл өглөө. Юуны түрүүнд төрийн албаны тухай хуулийн шинэчлэлийг эрчимжүүлэхэд төрийн албаны зөвлөл үр дүнтэй манлайц оролцох шаардлагатайг онцолсон. Үүн дотроо төрийн албан хаагчдын цалин хөлс нийгмийн баталгаатай холбоотой асуудлыг хөндлөө. Төрийн албан хаагчдын цалин хөлс, нөхөн олговор, тусламж, нийгмийн баталгаатай холбоотой 35 одоо хуульд 35 янзаар тусцсан байж байгаа. Үндсэн цалингаас нэмэгдэл нь 2.6 дахин нэмэгддэг. Төрийн үйлчилгээний албан хаагч нарт бараг нэмэгдэл байдаггүй. Адилхан л төрд одоо бас ард түмнийхээ төлөө хоёр гүйцэтгэх зүтгэхээр тангараг өргөөл явж байгаа улсууд. Тийм болохоор энийг одоо хэрхэн яаж те мэдээж ажил мэргэжлийн онцлог, салбар салбарын бас онцлог байлгүй яах вэ? А гэхдээ хэт ялгаатай байхгүй байлгах энэ асуудал дээр одоо бас тодорхой шийдэл оруулж анхаарах хэрэгтэй байна. За, шилэн төрийн албаны шинэчлэл. Төрийн албаны зөвлөлийн одоо тийм хүний нөөцийн одоо удирдлагын мэдээллийн тогтолцоо системээ улам чанаржуулъя. Төрийн албан хаагчдын бүх мэдээллийг одоо бодит орчинд одоо яралтаа оруулж, сая одоо энэ танилцуулга дээр орчинд дашборд байдлаар бас явж байгаа юм байна шүү дээ, тийм ээ. Энийгээ өшөө одоо цэгцлээд өгчмөр байна. Уулзалтад улсын хурлын гишүүдийн төлөөлөл оролцож мөн байр сууриа илэрхийлж төрийн албаны зөвлөлийн зөвлөмжийг хэрэгжүүлэхэд шаардлагатай эрх зүйн дэмжлэгийг үзүүлж ажиллахад бэлэн гэдгийг хэллээ. ТЗ-гийн 9 хэдэн хувь эзлээд байгаа дотроос ч ер нь бас бууруулахнаа бууруулчих болохоор юм байгаад байгаа байхгүй. Төв рүү шилжүүлж байгаа бууруулчих болохоор. За, зүгээр харин ингэж шилжихэд төрийн албан хаагчдын нийгмийн баталгаанд орддоггүй байх хэрэгтэй. Монгол улс бол төрийн байгууламжийн хувьд нэгдмэл улс учраас төрийн алба бол өөрөө нэгдмэл тогтолцоотой, нэгдмэл удирдлагатай, нэгдмэл үнэлгээтэй, нэгдмэл хяналттай. Тэгээд тэрнийхээ үр дүнгээр нэгдмэл байдлаар үр дүнгээ гаргадаг ийм л одоо шинэ байх ёстой гэдгийг бид хуульчилсан. Энийн үр дүнгээр бас тайлангууд авч байгаа нь бол сайн хэрэг гэж байгаа. Түүнчлэн төрийн албаны гүйцэтгэлийн үнэлгээг ил тод болгосонтой холбоотойгоор бүтээмжийг нэмэгдүүлснээр зарим нэг сул орон тоог хэмнэх боломж байна гэж үзэж байна. Мөн төрийн албан хаагчдыг чадваржуулах, агуулга хөтөлбөрийг шинэчлэхэд онцгой анхаарч ажиллахаа улсын хурлын дарга энэ үеэр илэрхийлж байлаа. Цаашлаад төрийн албаны ёс зүйн тухай хуульд үнэлгээ хийхэд төрийн албаны зөвлөл манлайж ажиллахыг үүрэг чиглэл болголоо.